14 үзэгчтэй тайм тайлбар хөтөлбөрийн шинэ дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр Монгол улсад үндсэн хуулийн өдөр тохиож байна. Монгол улс 1924, 1940, 1960, 1992 онуудад үндсэн хуулиа 4 удаа хэлэлцэж баталж гаргасан төвтэй. За 1924 оны 11-р сарын 26-ны өдөр бүгд найрамдах Монгол Ард Улсын анх дахь үндсэн хуулийг баталсан. За үндсэн хуулиа баталснаар хаант улсыг халж Монгол улсыг бүрэн эрхэт бүгд найрамдах улс гэж мөн түүний тусгаар тогтнолыг үндсэн хуулиар тунхагласанд түүний түүхэн тусгай ач холбогдол нь оршиж байсан юм а. За анхны үндсэн хуулийг боловсруулах хугацаанд Америк, Англи, Бэлэг, Норвег, Орос, Швед, Японы үндсэн хуулийг орчуулж судалж байсан байна. Анх дахаар үндсэн хууль нь Монголын жинхэнэ ардын эрх чөлөөг элтгэн тунхаглах нь улсын дээд эрхийг барих газрын тухай, нутгийн захиргааны тухай, сонгох сонгогдох эрхийн тухай, улсын орлого зарлагын эрхийн тухай, улсын тамга ба сүлд тэмдэг, туг, далбаа, гурвын тухай гэсэн 6 бүлэг 50 зүйлээс бүрдэж байсан юм байна. За Монгол улсын 2-р үндсэн хуулийг 1940 оны 6-р сарын 30-ны өдөр улсын 8-р их хурлаар баталж байсан төвтэй. За 2-р үндсэн хууль нь нийгмийн байгууллалт, улсын байгууллалт, улсын их хурл, бага хурл ба бага хурлын тэргүүлэгчид, бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөл, улсын орон нутгийн засаг захиргааны эрхийг барих байгууллагууд нь, за шүүх ба прокурорын газар, бүгд найрамдах Монгол Ард Улсын орлого зарлага, бүгд найрамдах Монгол Ард Улсын сонгуулийн журам, ард түмний иргэний үндсэн эрх ба үүргүүд, сүлд тэмдэг, туг, нийслэл, бүгд найрамдах Монгол Ард Улсын үндсэн хуулийг өөрчлөх журам гэсэн 12 бүлэг 95 зүйлтэй байсан байна. 1940 оны бүгд найрамдах Монгол Ард Улсын үндсэн хуульд 7 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан гэж судлаачид үздэг. За тэгвэл Монгол улсын 3-р үндсэн хуулийг 1960 оны 7-р сарын 6-ны өдөр баталж байсан түүхтэй. Энэхүү үндсэн хууль 10 бүлэг 94 зүйлтэй ба за бүгд найрамдах Монгол Ард Улс бол Ленинний сургаалыг мөрдлөг болгон феодализмас капиталист хөгжлийн шатыг алгасч социализмд шилжих замда нийгмийн эдийн засгийн хувьсгалд их үндсэн өөрчлөлт хийж за социалист шин эдийн засаг байгуулж социалист үйлдвэрлэлийн харилцааг бүх улсын ардын аж ахуйд ялуулж хөдөлмөрчин ард түмний аж амьдрал соёлын хэмжээг дээшлүүлэх талаар түүхэн амжилт олсон хэмээн за оршил хэсэгт нь тэмдэглэгдсэн нь улс орны хөдөө аж ахуйн орноос аж үйлдвэрийн орон болгох хувьсал эрчимдсэн за хот байгууллалтын хөгжлийн онцлог үе эхэлсэн түүхтэй гэж үзэж болох юм а. За 1960 оны Монгол бүгд найрамд Монгол Ард Улсын үндсэн хуульд 13 удаа нэмэлт өөрчлөлт оруулж байсан түүхтэй юм байна. За тэгвэл Монгол Улсын 4-р үндсэн хууль 1992 оны 1-р сарын 13-ны бүгд найрамдах Монгол Ард Улсын ардын хурлаар батлагдаж тухайн оныхоо 2-р сарын 12-ны өдрөөс эхлэн дагаж мөрдөж эхэлсэн. За энэхүү үндсэн хуулийн оршил нь за 6 бүлэг 70 зүйлтэй. За эдүүгээ мөрдөгдөж байгаа үндсэн хуульд 2000 оны 12-р сарын 14-ний өдөр нэмэлт өөрчлөлт оруулж байсан түвхтэй. За тухайлбал 22-р зүйлийн 2-р хэсэгт үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол Монгол Улсын ерхий сайдыг томилох саналыг улсын хурал дөрвөн мэдүүлснээс хойш 45 хоногийн дотор одоо улсын хурал хэлэлцэн шийдвэрлэж чадаагүй бол өөрөө тарах буюу эсвэл одоо Монгол Улсын ерхийлэгч улсын хурлыг тарах тухай шийдвэр гаргана гэсэн заалт 2000 онд бол нэмж өгсөн юм байх юм байна. Манай одоо 92 оны үндсэн хууль бол төрийн эрх мэдлийг энэхүү зорилгын үүднээс, хүний эрхийг хамгаалах зорилгын үүднээс төрийн эрх мэдлийг хязгаарлах чигт одоо батлагдсан юм үндсэн хууль. Тэгэхээр энэ төрийн эрх мэдлийг хязгаарлах одоо үндсэн арга бол юу гэхээр төрийн эрх мэдлийг нэг шүүх, юу хууль тогтоох, гүйцэтгэх шүүх гэсэн энэ 3 эрх мэдэлд харилцангуй бие даасан, харилцан хяналт тэнцвэртэйгээр одоо эрх мэдлийг хуваарлахыг зорьсон ийм үндсэн хууль юм. 1992 оны үндсэн хууль бол ерөнхийдөө нэг тогтолцоо шин бий болсон, тогтолцоогоо баталгаажуулсан ийм үндсэн хууль. Энэ юу гэхээр бид нар чинь арчилсан хувьсгал гэж ярьдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр арчил зах зээл гэдэг иймийг одоо үндсэн хуульжуулж баталгаажуулсан. А энэнийхэн цаана юу вэ гэхээр түрүү дөрөвсөн хүний одоо маш их өргөн эрх байна тийм гадаа дотоод зорчих, тэр шашин шүтэх, хэвлэн нийтлэх. За дээрээс нь маш том эрх бол өмчийн эрх байсан. Олон өмчийн хэлбэрийг баталгаажуулсан. За нэг том чухал зүйл бол бид нар чинь үндсэн хуулийнхаа одоо удирдахл хэсэгт байдаг шүү дээ. Иргэний нийгмийг, хүмүүнлэг иргэний нийгмийг байгуулна. Тэгэхээр иргэний нийгэм гэдэг нь өөрөө төрийн хязгааргүй одоо
хүчирхийллийг иргэд өөрсдөө хамтран одоо бас сөрж хянж тэнцвэржүүлж байдаг. Энэ бололцоог үндсэн хуулиар болгосноор бол одоо бас түүхэн ач холбогдолтой гэж ингэж үздэг. Яг ардсан дэглэмтэй хүний эрхийг дээдлсэн дээрэс нь эдийн засгийн хувьд хөгжсөн урт хугацаанд хөгжсөн ийм нэг 22 улс байдаг. Одоо Япон, Англи, Америк нэгдсэн улс зэрэг. Энэ 22 улсаас ганцхан Америк нэгдсэн улс ерөнхийлөгчийн засаглалтаа а бусад нь парламентын юм хагас ерөнхийлөгчийн засаглалыг сонгож авсан байдаг. Тэгэхээр манайх бол засаглалын хэлбэрийн хувьд бол маш оновчтой юм сонголт хийсэн гэдэг нь эндээс бол харагддаг. Тэгээд одоо парламентын засаглалыг одоо ач холбогдлыг нь олон талаар бид нэр ярьж болно л доо. 31 жил мөрдөгдөж байгаа ардчилсан үндсэн хууль тэгвэл үүргээ хэрэг гүйцэтгсэн бэ гэдэг асуудлыг нийгмээрээ шүүж хэлэлцээр баггүй хугацаа өнгөрлөө. За нийгэмд гүйцэтгсэн үүргээг нь авч үзвэл хэд хэдэн чухал зүйлийг энд дурдж болох юм байна. За тухайлах юм бол 1992 оны үндсэн хууль нь хүн бүрийг хүн гэж анх удаа одоо хүлээн зөвшөөрч үндсэн эрх чөлөөг нь баталгаажуулсан олон судалгаагаар адил гарснаас одоо адил гараанаас гарсан пост одоо коммунист улсууд дотроо иргэний болон улс төрийн эрхийг сайн хамгаалсан улсуудын нэгд бол Монгол улс тооцогдож эхэлсэн. За мөн хууль дээдлэх ёсны хэрэгжилт дээр ч адилхан доогуур дундаж орлоготой 30 орчим улсаас эхний 3-аас 4-дүгээрт манай улс багтаж эхэлсэн байна. За өнгөрсөн 31 жилийн хугацаанд 9 удаа парламентын 8 удаа ерөнхийлөгчийн сонгуул явуулж үр дүн төрийн эрх мэдлийг олонхоос цөөхөд таймнаар шилжүүлж хэвшсэн ийм сайн талтай. За энэ бол ардчилсан сонгуул явуулж байгаагийн нэг нотлохоо гэж судлаачид харж байна. За гадны ажиглагчид ч одоо ингэж дүгнсээр ирсэн байна. За гэхдээ энэ амжилтад сэтгэл ханаж болохгүй гэдгийг сануулсаар байгаа юм. Ардчлал олон 10 жил хэрэгжиж доктортой хөгжсөн улсуудтай харьцуулахад шийдвэрлэх хэрэгтэй олон асуудал олон байгаа гэдгийг судлаач нар хэлж байгаа юм аа. За үндсэн хуулийн түүхэнд гүйцэтгэсэн үүргийг үргэлжлүүлэх юм бол 1992 оны үндсэн хуулиар парламентын засаглалыг сонгож, за үүндээ тохируулан төрийн эрх мэдлийг хуваарлсан явдал байлаа. Ард түмнээс сонгогдсон улсын хурлалд хуулиа баталдаг, биелэлтийг засгийн газар хангадаг, хууль зөрчсөн эсхийг нь шүүх шийдвэрлэдэг болсон. За эрх мэдлийн энэ гурван салаа нь бие бие харилцан хянаж дур зоргоог нь одоо хязгаарладаг гэж хэлж болно. Тодруулах юм бол ээлжид сонгуулаар улсын хурлалд дах олонх улс төрийн хариуцлага хүлээдэг, олонх муу ажилсан бол ялагдаж цөөх болдог. За мөн улсын хурлын баталсан хууль, үндсэн хууль зөрчсөн бодлогын хувьд алдаатай гэж үзэх юм бол ерөнхийлөгч хориг тавьдаг. За чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 1-3-1 дээшх нь бол хоригийг хүлээж авбал тэр хууль гардаггүй. За жишээлбэл 2015 авлигын гэмт хэрэг үйлцсэн хүмүүсийг өршөөх хуулийг улсын хурал баталж байсан удаатай юм байна. Тухайн үед ерөнхийлөгч хориг тавьсныг улсын хурал хүлээж авч тэр хууль батлагдаж гараагүй ийм одоо түүх байдаг юм а. За түүнчлэн хууль тогтоомж үндсэн хуульд нийцсэн хэсгийг иргэний өргөдөл мэдээллийн дагуу үндсэн хуулийн цэц хянан шийдвэрлсээр ирсэн. За энэ хугацаанд 220 шахан маргаан шийдсний талаас илүүд нь хууль тогтоомж үндсэн хууль зөрчсөн гэж үндсэн хуулийн цэц тогтоосон байдгийн байна. За улсын хуралд ийм хяналт байна. Гүйцэтгэх хэрэг мэдлж хяналтад байдгаа. За манай улсын хувьд парламентын тогтолцоотой учраас засгийн газар муу ажиллавал парламент дэх олонх түүнийг огцруулж улс төрийн хариуцлага одоо хүлээлгдэг. Ардчилсан үндсэн хуулийн хамгийн сонгогдох сайн хувилбар нь бол Монгол улс парламентын засаглалтаа болсон явдал гэдгийг бол судлаачид хэлж байгаа. За 30 жил ажилласан парламентт түүхэн үүргээ олон хууль баталж хэрэгжүүлж ирснийг үе үеийн улсын хурлын дарга нар ярьж байгаа юм аа. Ерөөсөө бид нар шин ардчилсан үндсэн хуулиа батлаад шин улс төрийн байгуулалт тогтолцоо руу нин шуур хашилжих ёстой гэж ингэжээс учраас үндсэн хуулиа батлах юм бол бид одоо бүр ирэх дуусгаж дараагийн их хурлаа явуулах ёстой гэдэг ийм байс учраас бид 5 жилийн бүр ирэхээсээ татгалзаад өөрсдөө 2 жилийн бүр ирэхээрээ одоо боллоо. Одоо боллоо. Бид дараагийнхаа суурийг тавьж өгнө гэж ингэсэн. Энэ бол бас нэг улс төрийн том ёс зүйгээсээ ёс зүй юм. Тэр үеийн дигийг бас манай судлаачид сонирх ёстой юм. Тэр үед өөр өөр хэдийг тогтоох нь бол ерөөсө парламентын суурь зарчим. Өөр өөр парламентын дигээ тогтоохдоо тухайн асуудлуудаар хүртэл дигээ тогтоож ирсэн. Энийг ийм дигээр хэлцгүү. Тухайн санал бичигдсэн тогтоол бичигдсэн хуульгүйгээр бол онцлог бол бид нүүдэлчин соёл иргэншилтэй бэлчээр юм ал ачих үйтэй. Харамсалтай нь аж үйлдвэрийн үйлдвэрлэл хөгжөөгүй. Бид тэр үед А үйлдвэр гэдгийг аж үйлдвэрийн үйлдвэр зүгээр одоо жиг хөнгөн үйлдвэр хүнсний үйлдвэрлүүдийн эхлүүдэнд тавигдсан юм. За нөгөө талаасаа бол хоёр том
хөрштэй. Тэмчис 3 дахь хөршийн тухай ойлголтууд эдийн засгийн хамгийн бэрхшээлтэй тулсан картын бранд шилжсэн. Ийм ийм бол бидний гарааны онцлог байсан. 2000 оны үед бол Шинжээшд 3000-аас 3500 хувь үйлчлэл гэсэн юм тооцоо гаргадаг байсан. Одоо сая бас үзсэн чинь гадаад эрдэмтэд 4000-аас 4500 хувь үйлчлэл юма гэсэн юм баримжаа гаргасан байлаа. Тэгэхээр миний үед бол намайг их хурдын дарга болж яхад бол 425 хувь үйлчлэж байсан. Тэгээ миний байх дарга байх хугацаанд бол 101 хувь батлагдсан байна. 357 их хурлын тогтоол батлагдсан байлээ. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын тухай хууль батлагдсан. За мөн хилийн бодлогын тухай Монгол улсын хилийн бодлогын тухай хууль батлагдсан. Терроризмтэй тэмцэх тухай хууль батлагдсан. Гэх мэтлэн одоо улс орны тусгаар тогтсон аюулгүй байдлын холбоотой нэлээд олон хууль батлагдсан байна. Тэр одоо эрчим хүчний тухай хууль, эрчим хүчний нэгсэн систем тогтоох тухай хууль батлагдсан. За мөн малын эрүүл мэндийн тухай хууль батлагдсан байна. За мөн хүнсний аюулгүй байдлын тухай хууль батлагдсан. За улс орныг бүсчлэн хөгжүүлэх үзэл баримтлал батлагдаж бүсчилсэн хөгжлийн төвүүдийг байгуулж байсан байна. Гэх мэтлэн энэ бол юу гэхээр яг тухайн үед улс орны хөгжил тулгумдсан. Энэ асуудлыг шийдэж байж цаашдын асуудлыг шийдэгдэхээр ийм гол хуулиар батлагдсан. Хууль шүүхийн байгууллага улс төрийн намуудын дотоод хэрэгтийг оролцох гээд байна. Оролцоод байна гэсэн байдлыг бас бид авч үзээд ерөөсөө шүүхвэл улс төрийн намуудын бүртгэлтэй холбоотой бичиг баримтыг одоо бүртгэхтэй холбоотой асуудал дээр бол шүүхийн оролцоо ерөөсө бараг байхгүй байх хэвээр. Зөвхөн одоо тэр шаардлагаж байгаа материалаал шүүхт өгсөн бол тэг болоо. Тэрнээс илүү материал шүүх шаардах ирэхгүй гэж ийм одоо хуулийн зохицуулбар улаан цаас цагаан цаасан дээр хараар бичиж гаргасан байдаг. Бас нэг асуудал дээр нэлээ анхаарал хандуулж бас шийдвэр гаргаж ирснийга сайн нэг саналаа. Тэр нь юу вэ гэхээр бол тэрнээс өмнө газрын тухай хуульгаарч Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай асуудлаар зохицуулж ирсэн. Тэгээд бид бол иргэн бүрт газар өмчлөх ёстой байна гэсэн ийм шийдвэрийг гаргасан. Тухайн үедээ бол зүв зүйтэй юм шиг бодож байгаа асуудууд цагийн шалгуурыг давж яах үгүй юу гэдэг бас байн гэрэж харж явах хэвээр. Тийм учраас бол бас зарим асуудлууд дээр эргэлзээ байгаа бол тэрийгэ дахин эргэж харах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. 2005 оноос энх баяр ярин хэлэгч болоод ажлын аваад 7 хүртэл 2 жил хүрлийн дараа хийсэн ба шүү дээ. Тэр үед ер нь энэ өмнө нь би өөрийн гар хүрч чадаагүй. Төрийн амьдралыг зохицуулдаг хэдэн том хуулийн шинжилгээ өгч гэж нэлээд махарч зүтгэсэн шүү дээ. Их хурлын хууль, их хурлын уралдааны дэгийн хууль, их хурлын сонгуулийн хууль, орон нутгийн сонгуулийн хууль, засаг захиргааны хууль гэж төвийн удирдлагын тухай хууль гэдэг. Эдийн засгийн чиглэлийн гол харилцааг зохицуулж байсан хууль нь 94-5 оны хуулиуд байсан. Тэднийг нэг бөөгнөл сангидаж нэг цогц систем болох юм ажил хийсэн. Наа чинь бол нэг 4.5 татварын хууль гэдээ байсан шүү дээ. Энэ алт уугаар мэдвэлжээс ерөнхий сан сангийн сайд багт тэгээд сүлд ногцорсон. Тэр хуулиуд дээрээс нь дагуулад татварын ерөнхий хууль, гайлын хууль, хэлмэтийн юм багц нэг 7-8 хууль. Тэрэнд бол бүтэн хэмжээний дээр нь тендерийн хууль хамгийн гол асуудал ашигтмалтмын хувьд. За ашигтмалтмын асуудал бол тэр хууль гаргахад энэ амаргүй байсан шүү. 2016 он гэдэг бол бас нэгэн тийм Монгол улсын хувьд тийм онцлог он жил байсан. Ер нь альва парламентын гаргаж байгаа шийдвэр бол тухайн цаг үеийнхэн одоо онцлог байдалтай уялдаж тухайн одоо нийгмийн харилцааг, тухайн эдийн засгийн харилцааг, тухайн улс төрийн харилцааг зохицуулахд чиглэсэн ийм шийдвэрүүдийг бол гаргаж ирнэ гэж ажилладаг. За миний удирдах байсан парламент бол Монгол Ардын намын хувьд 65 судал авч цөөнхөөс олонх болсон ийм одоо бас онцлогтой. За улс орны эдийн засгийн хувьд бол банк санхүүгийн байдал, санхүүгийн одоо төлбөр тооцоог үүсгэх байдал, улсын эдийн засгийн одоо байдал бол нэлээд тийм амаргүй. Жишээлх юм бол 2016 оны 8 дугаар сарын статистикийн мэдээгээр бол Монгол улсын эдийн засаг хасах 1.4 одоо хөрсөн ийм одоо өмнөлтөнд орсон ийм одоо үе байсан.
Тэгээ би яг хөө энэ парламентын одоо бас гаргасан шийдвэрүүдийг бүгдийг ярьна гэвэл боломжгүй байхгүй. Гэхдээ шин урд нь ус тэр яригдж байгаагүй ийм одоо асуудлуудыг шийдсэн зарим нэг хуйлуудыг би ус дурдж хэлэх юм уу гэж ингэж бодож байна. Хамгийн гол чухал асуудал бол эдийн засаг санхүүгийн асуудал хүнд байсан учраас олон улсын валютын самтай одоо засгийн газар ярилцаж тохиролцож за эцэст нь бол хөтөлбөр хэрэгжүүлэх үгүй хэсэх тухайн асуудал дээр их хурл одоо шийдвэр гаргасан. Ингээд бидний бодож яснаас бол арай дараагийн одоо шатны манай эдийн засгийг бол бас нэлээд хүндэрсэн байна гэж одоо дүгнэж өргөтсөн санхүүжилтийн энэ хөтөлбөрийг одоо эхлүүлэх шийдвэрийг бол гаргасан. Тэгэхээр хөтөлбөрт хамрагдсанаар бол улсын эдийн засагт тодорхой хэмжээний өөрчлөлтүүд одоо ахиц өөрчлөлт гарсан. За хөтөлбөрийн хүрээнд тавигдж байсан шаардлагыг ч гэсэн улсын хурал өөрийн одоо тэр хууль тогтоох хэмжээндээ бол хэрэгжүүлэх тал дээр ихэхэн анхаарч одоо ажилласан. За нөгөө төгөр бол энэ эдийн засгийн салбарын хүрээнд бол банкны салбарын талаар би бас зориуд хэлэх ёстой гэж бодож байна. Энэ парламентийн үед бол Монголын банкны салбарын одоо хууль эрх зүйн орчин бол бүр системээр шинчлэгдсэн гэж бол хэлж болно. Одоо 2019 онд хоёр удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. 2019 онд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нь парламентийн тогтолцоог бэхжүүлэхэд чиглэсэн маш чухал шинжилэл болсон гэж судлаачид үздэг. За мөн нэмэлт өөрчлөлтийг дагаад 40 орчим хууль гарах ёстой ч шүүхийн тухай улсын хурлын хяналт шалгалтын тухай зэрэг чухал хууль батлагдаад хэрэгжиж байна. Харин улс төрийн намын тухай, улс төрийн санхүүжилтийн тухай, ерөнхийлөгчийн тухай, баялагын сангийн тухай зэрэг хууль одоо болтол батлагдаж гараагүй байна. За жишээлбэл авилах зэрэг асуудал шийдэгдэх чадахгүй байгаа гол шалтгааны нэг нь мөнгөний болон улс төрийн эрх мэдэл баг одоо нэгцэнтэй холбоотой гэж мэрэгчлэх ярьдаг. Нам дотоод ардчлалтай байх, хөрөнгө орлого зарцуулалт нийлтод байх, за төрөөс санхүүгийн дэмжлэг үзүүлэх зарчмууд 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр батлагдаж гарсан учиртай. За энэ нь намуудыг мөнгөний хит хамаарлаас салгаж явцуу бус одоо нийтийн ашиг сонирхолд үйлчлдэг болгох агуулгатай байсан гэж хэлж болно. За үүнийг амлиулах хуулиуд одоо болтол батлагдаагүй байгааг мэрэгчлийнхэн хөндөж тавьдаг юм а. Нөгөө талаар сонгуулийн тухай хуулийг өөрчлөх шаардлагатай тогтолцоонд өөрчлөлт оруулах ёстой гэж үздэг. За 2016 онд үндсэн хуулийн цэцээс сонгуулийн пропорционал тогтолцоо шууд сонгогдох эрхийг зөрчсөн гэсэн алдаатай шийдвэр гаргаснаас болж 2016 оны сонгуул мажоритар тогтолцоогоор явж байсан удаатай. За 2022 оны 6 дугаар сард үндсэн хуулийн цэцийн одоо 2 дугаар тогтоол гарч шууд сонгогдох эрх нь сонгуулийн пропорционал тогтолцоог зөрчихгүй саналаа нууцаар гаргаж чөлөөтэй нийтээрээ тэгш сонгох эрхийн үндсэндээр сонгуулийн тогтолцоо хуулиар тогтоох улсын хурлын онцгой бүрэн эрх гэж шийдсэн байдгийн байна. За тэгэхээр улсын хурлын хувьд ердийн хуулиар сонгуулийн холмиг тогтолцоог нэвтрүүлээд явах боломжтой гэж судлаачид харж байгаа юм аа. За өнөөдөр үндсэн хуулийн өдөр тохиож байгаатай холбоотой Монгол улсын ерхий сайд Оюун Эрдэнэ энэ өдрийг тохиолдуулан Монгол улсын анхны ерөнхийлөгч үндсэн хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийн ахлагч 1992 оны үндсэн хуулийг боловсруулж батлуулахад түүхэн үүрэг гүйцэтгэсэн Чингис хаан одонд Понцлмагийн очроотыг хүлээн авч уулзлаа. За 1990 оны 9-р сараас 1993 он хүртэл парламентаас сонгогдсон бүгд найрамдах Монгол Ард Улсын анхны бөгөөд сүүлчийн ерөнхийлөгч. За 1993-аас 1997 онд Монгол Улсын анхны ерөнхийлөгчөөр ажилласан. За энэ хугацаанд Монгол Улс шинэ нийгэмд шилжих, зах зээлийн эдийн засгийг төлөвшүүлэх, нээлттэй олон тулгуурт гадаад бодлогыг хэрэгжүүлэхэд түүхэн үүрэг гүйцэтгэсэн гэдгийг Монгол Улсын ерхий сайд тодтоод үндсэн хуулийн ойн өдөр анхны ерөнхийлөгчтэй онцгойлон одоо баяр хүргэсэн үйл явдлууллоо. За Ардын хурлын чуулганаар 1991 оны 11-р сарын 30-нд ерөнхийлөгчийн засаглалтаа байх хэсэг асуудлаар санал хураахад 186 депутат буюу ихэнх хувь нь бол 186 депутат буюу 48% нь одоо татгалзаж 13 депутат буюу 4% нь төтгөлзөж санал тэнцэж байсан ийм түүхтэй санал тэнцсэн тул ерхийлэгчийн саналыг сонсоход ерхийлэгч очирвад Монгол улсад парламентийн засаглал зайлшгүй байх ёстой гэдгийг онцлон тэмдэглэж байсан. За санал тэнцсэн үед анхны ерхийлэгч үндсэн хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийн ахлагчийн хэлсэн нэг хүний мэдэлд удирдлах хэд төвлөрч дарангууллын захирах ёс тогтохоос болгоомжлох төрийн нуруу төвшин төрийн эрх мэдэл зохих шалгуур харилцсан тэнцэлтэй байхыг манай нийгмийн сэтгэлгээ хүсэж хүлээж байгаа тул Монгол Улсын хөгжлийн түүхэн сургам шилжилтийн үеийн онцлог зэргийг харгалзан зохих бүрэн эрхтэй төрийн удирдлагын парламентийн хэлбэрийг сонгон авч байна гэж хэлсэн үгийг нь хүндэтгэл болгож Монгол Улсын ерхий сайд түүнд дурсгасан. За энэхүү дурсгалын хувийг үндэсний түүхийн музей Монгол Улсын засгийн газарт тус тус хадгалуулах юм байна. За мөн одоо Монгол Улсын үндсэн хууль батлах үеийн бүрэн протоколыг эмхтгэсэн 12 ботийг дурсгасан юм а.
1991 оны 11-р сарын 30-ны өдөр Монгол Улсын засаглалын хэлбэрийг хэлцэх санал хураалтаар Ардын хурлын депутатуудын 186 ерөнхийлөгчийн засаглалыг 186 парламентын засаглалыг дэмжиж 48-48 хуваар санал тэнцсэн үед таны хэлсэн нэг хүний мэдлэлд удирдлага хэд төвлөрч дарангуулсан захирахаас тогтохоос болгоомжлох төрийн нуруу төвшин төрийн эрх мэдэл зөвх шалгуур харилцан тэнцэлтэй байхыг манай нийгмийн сэтгэлгээ хүсэн хүлээж байгаа тул Монгол Улсын хөгжлийн түүхэн сургамж шилжилтийн үеийн онцлог зэргийг харгалзан зохих бүрэн эрхтэй төрийн удирдлагын парламентын хэлбэрийг сонгон авч байна гэсэн энэ үгийг хэлж. Ингээд Монгол Улс парламентын одоо ардсан ийм ос болж өнөөдөр 31 жил болж байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд парламентын засаглал Монголд төвлөрдчин одоо хөгжснөөр олон урвалж үзэлтэй зах зээлийн чөлөөт эдийн засгтай тухайн үеэс эдийн засаг 17 дахин тэлсэн нэлээдтэй гадаад харилцаатай олон урвалж үзэлтэй итгэл үнэмшилтэй иргэний нийгэм болон шин залуу үеийнтэй ийм одоо нийгэм болж төлөвшсөн байна. За мэдээж одоо ололттоос гадна алдаа оноос урамж олон зүйл мэдээж нийгэм байгаа. Энэ бүх зүйлийг бид нэг 30 жилийн аан тасганд бас дүгнэж байгаа. Тэгээд бидний хувьд ярилцаад энэ бол одоо гэрэлт харьцлын цонхөг юм аа гэж бидний хувьд таатай бас ярилцсан байгаа. Тэгээд ер нь улс төрчийн байр суурь хэлсэн үг, үлдээсэн үг гэдэг л өөрөө цааш байнга одоо дүгнэгдэх учиртай. Тэгээд манай засгийн газрын зүгээс ярьжгаад таны энэ үг бол одоо Монгол Улсын харьцлын түүхэнд гэрэлт цонхөг юм аа гэж тэмдэглэн үлдээгээд бид нар танд энэ жаацтай хувийг нь тэгээд түүхийн музейд нэг хувийг нь аман одоо засгийн газар дээр нэг хувийг нь байрлуулах ийм шийдвэрийг ярилцаад гаргасан юм аа. Тэгээд ихэн Монгол Улсын анхны ерөнхийлөгч очирхсоо танд одоо чин сэтгэлээсээ бас нийт залуучуудынхаа нэгэн хүмүүс чин сэтгэлээсээ талархаж байгаа гэдгийг хүлээн авна уу. За дараа Тэгэхээр одоо энэ нийгмийг бол олоолаа парламент. Парламентаас явахаас өөр арга байхгүй гэдэг дээр. Тэгээд тэр санал асуулгаар ер нь ерөнхийлөгчийн засаглалтай бай гэсэн тийм санал 40% эзэлж исэн шүү дээ. Чи бас олон түмэн дотор нөгөө нэг хүний тэр засаглалыг дэмжиж исэн хувь чинь 40% байсан. За хэдий тийм боловч тэр цаана үлдчихэж байгаа 60%-ийн бол санал үндсэндээ нийгмийн бас нэг санал бодлын тодорхой хэмжээний илэрхийлэл төвлөрөл мөн байна. Энийг бид нэр нь одоо бас олон төмний санал бодол гэдэг тэр ойлголтонд энийг багтааж энэ дээрээ тулгуурлах нь зүйтэй. Энэ олонхын санал 40-60. Тэгэхээр 60 гэдэг бол парламентын засаглалыг Энэ бол зүгээр нэг хүний одоо ухаан очир утгаан одоо их мундаг ухаалаг шийдвэр болоод одоо тэнд парламентын зүйтэй гэж санаанаас хэлсэн биш. Ард түмнийхөө санал асуулгын ерөнхий суурийг дээр түшгэлээд тэгээд санал ороо гаргасан чинь өнөөдөл чинь тэнцчдэг баг юм. Тэгээд намайг би чинь нөгөө хурал их хурлд тэгээд орж ив яадаг өрийнхөө зүйл бодлыг бас илэрхийлдэг. Тэгээд миний одоо санал бодлыг хэлэх эсвэл арахгүй сонсохоос өөр арахгүй болсон уу яасан. Тэгээд намайг урьж оролцуулаад за та одоо өөрийнхөө зүйл бодлыг хэлнэ гэсэн. Тэгвэл би энэ чинь одоо парламентын засаглалтай байх нь л зүйтэй шүү дээ. Бидний сонгож байгаа нийгэм чинь өөрөө ийм одоо бүтцтэй байхыг шаардж байгаа. Ард түмний бодол тийм байгаа. Тийм учраас ер нь одоо энэ шин нийгэм шин юм шилжиж байгаа үед бол ерөөсө парламентын засаглал байхаас өөр зам байхгүй гэдгийг хэлээд тэгээд одоо нэг хүний санал илүү болчихж байгаа шүү дээ. Баггүй юу? Нэгдүгээр. Хоёрдугаар нөгөө үндсэн хууль боловсруулах комиссийн яаж исэн хүний хувьд одоо энэ одоо сонголт ичийн шийдвэр гаргах гэж байна шүү дээ. Тэн дээр бол үзэл бодлоо илэрхийлэхээс өр зам байхгүй. Тэн дээр бол холбилзаад байх юм байхгүй. Тууштай парламентын засаглал байх ёстой гэж хэлээд тэгээд парламентаар батлагдчихсан байхгүй. Тийм учраас
бас ч гэж тэр нэг хүний санал чинь тухайн үед ягаад ч юм хүлийн зөвшөөрөгдөд тэгэд батлсан юм. Тийм учраас та нар тэрнийг одоо ингээд бас жархаа хараад үнэлээд одоо ийм мундаг түүхийн баримт болгоод хаахан 51 нь юу. Тэгэхээр энэ чинь одоо ер нь бол энэ чинь тэгээд явж явж үндсэн хуйлаа хүндэтгэж байгаа. Үндсэн хуйлаа хүндэтгэлтэй хандж байгаагийн л нэг одоо илэрхийлэл. Тийм учраас би засгийн газрыг энэ үндсэн хуйландаа ингэж их одоо чалбагдл юугийн их өндөр сайхан хавч явж байгаа, хатгалж байгаа ийм хандлагатай байгаад талархаж байгаагийн учир тэр л дээ. За өнөөдрийн өөр нэг чухал сэдвийг хөтөлбөр онцлох гэж байна. За энэ юу вэ гэхээр цахим хөгжил харилцаа холбооны сайт учрал 13 А маягтыг захимжуулах чиглэлээр эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт өнөөдөр ажиллалаа. За өвчтөх хүмүүсийн хувьд энд тогтолцооны гажуудал гэж хэлж болох асуудал чирэгдэл учруулдаг байсан. За тэгвэл энэ асуудлыг захимжуулах нэ анхан шатны эмнэлэг 13 А маягтыг илгээгээд иргэн аль дуртай эмнэлгээ сонгон үйлчлүүлэх боломжийг цахимаар бүрдүүлж өгөхөрлсөн байна. За энэ маягтыг бүрэн захимжуулах суурь нь бэлэн, зарим эрүүл мэндийн байгууллагын захим бүртгэлийг хялбаршуулах тал дээр анхаарах хэрэгтэйг эрүүл мэнд даатгалын ерхий газраас мэдээлж байна. За харин салбарын яамны зөвөөс хамтарсан ажлын хэсэг 6 сар ажиллаж байгааг онцоллоо. Сүүлийн сарын хугацаанд эрүүл мэндийн салбарын 19 үйлчлэгийг E-Mongolia гар авдаг болсон. 13 А маягтыг 2 сараар туршилт хийсэн Монгол 535 эрүүл мэндийн байгууллага хувийн хөвшөлтөд нийлээд 4000 гаруй эрүүл мэндийн байгууллага бий. За зөвхөн маягт биш тухайн хүний шинжилгээний хариунууд хүртэл явуулах шаардлагатай учраас дэд бүтэц серверийн нөөц хэрэгтэй за түүнийг захин хөгжил харилцаа холбооны яамнаас хангаж ажилна гэдэг мэдээллийг өглөө. За энэ асуудалтай холбогдуулаад захин хөгжил харилцаа холбооны сайт учрал дараах тайлбарыг өглөө. Энэ сайт дүрм журм. Одоогийн байдлаар захин хөгжил харилцаа холбооны яамн дээр эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын нийт 24 сервер тоног төхөөрөмж бол байршиж. За үндэсний дата төвөөс 15 IP хаягчлалт болон 3 виртуал серверийг гаргаж өгсөн. За үндэсний одоо мэдээлэл солилцооны хур системтэй нийтдээ 44 төрлийн сервисийг гаргаж өгсөн байдлаар одоо солилцож байна. За тэгээд та бүхэн нэг зүйлийг ойлгох ёстой. Цахимжилт бол хүн цуртлыг бий болгож байна. За эргээд цахимжилтийн үр дүү иргэдийн амьдрал ахуйг нөлөөлөхгүй байна. Энэ юу вэ гэхээр төр өөртөөгөө мэдээлэл иргэнээсээ нэхэхгүй гэсэн мөртлөө иргэдээ дахиад л одоо чирэгдэл учруулад эмнэлгээс эмнэлгээ хооронд цаас уриад гүйдэг одоо энэ нөхцөл байдлыг улам одоо өгшүүлж байна. Тийм учраас бид нар мэдээллийг хоорондоо солилцох ёстой шүү дээ. Төр мэдээлэл солилцож чадахгүйгээс ийм байдалд бол хүрсэн. За та бүхэн одоо нөхцөл байдлыг мэдж байгаа. Жишээ нь 13 А маягтыг зөвхөн анхан шатны эмнэлэг олгох зохицуулттай байгаа өнөөдөр. Тийм учраас аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг хувийн эмнэлэгт хаяглаад дахиж 13 А маягтыг бүгэлдэг. Тэгээ хотоос ирнэ. Тэгээд 13 А маягтай хайчих юм бол эмнэлэгтэй үзүүлж чадахгүйгээр нутаг буцдаг. Тэгэхээр бид энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд заавал иргэдэд энэ 13 А маягтыг тэр анхан шатны эмнэлэг олгочоод байхад дахиад аймаг дүүргийн эмнэлэг рүүгээ дахиж аяглаж 13 А бичдэг болохгүй ёстой байхгүй. Тэгэхээр иргэд энэ цаас буюу энэ эрүүл эмнэлэгт одоо өвчтөний илгээх хууц гэсэн энэ цаасыг бариад анхан шатны эмнэлэг дээрээс авцсан мөртлөө дахиад дараагийн шатлын эмнэлэгт дахиж бөглөөд өгж байгаа ч үнс суртал үүсгээд байна шүү дээ. Гэтэл үндэсний дата төв дээр тэр тоног төхөөрөмж байршиж байна. 44 төрлийн сервисээ бид нар гаргаад өгчлөө. Одоо яагаад тэр Data Exchange гэж нэрлэдэг байгаа мэдээлэл солилцож чадахгүй юм бэ гэдэг асуудал. Жишээ нь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар бол энэ цахимжилтийг бол бас өөрсдийнхөө төвшөнд сайн хийсэн. Тийм ч учраас өнөөдөр тэр 450 эмнэлгийн эмийн сангийн тэ бүх мэдээллүүдийг цахимжуулаад бэлдсэн байгаа. Энд бол бүрэн билээ гэдэг одоо мэдээллийг бол одоо юм сурын дарга надад тэ өгж байгаа. Би өмнө бас манай энэ холбогдох албан тушаалтнууд очиж танилцсан мэдээлэл авсан. Өчигдөр хүртэл бас цахимаар хурал зохион байгуулад манай ийм Монголиа гэх тийм үндэсний дата төв өдөрлөгд уулзалт хийсэн. Бид яаж туслах вэ гэж. Тэгэхээр одоо бол цаашдаа ямар шийдэл төрөх ёстой вэ гэхээр бид мэдээлэл солилцох болцоог хангахын тулд сайдын энэ тушаал дээр тодорхой өөрчлөлтийг оруулах зайлшгүй шаардлага байна гэж.
За эрэг 7 өнөخت ажлын хэсгийн дүгнэлтийг улсын хурлаар хилэлцүүлэх шаардлагатай гэсэн мэдээллийг цахим хөгжил харилцаа холбооноос учрал өгч байлаа. Үзэгчдээ би тав хүнд өнөөдөр бэлтгэсэн тайм тайлбар мэдээллийн хөтөлбөрийн шинэ дугаарыг хүргэлээ. Анхаарлаа татсан баярлалаа.